Яаггүй болчиход татаа өнөөдөгчтэй кинотокийн 30 дахь дугаарын Лукумай болыг эхлээд байсан болов уусан байна. Энэ суудл дээр суугаагүй их удсан байна. Уул нь эхэндээ болоод би энд суудаг ерөнхийдөө байсан тий. За тэгээд өнөөдрийн тоглоомор болохоор Тэнко маань мэдж байгаа. Мэдээж хэрэглэж маань учраас тоглоомны зураг юмудаа мэдж байгаа учраас оролцох боломжгүй. Тэр шүгчтэй. Тий, тий, битэр өнөөдөр шүүн Тэнко маань хамгийн түрүүнд хэн гар гэсэн сайн хаарна. А тэгээд юу хин эдях санаа хин 3 маань мөнгөн маань 3 маань оролцох юм аа. Нөгөө зураг харуулах хэвээр гэсэн. А хэвээрээ тий одоо санаагийн зохиосон дүрм тоглоомор бол өрүүлжнэ тий. Би өнөөдрийн дугаарыг бол бэлдсэн байгаа тий. За тэгээд 15 раунд явна 1 оноо мэдээж. За тэгээд 16-аас 20 дахь раунд хүртэл боёо 5 раунд 2 онооны асуулт байгаа. А тэнцэн нөхцөл цаана дахиад бэкап 3 асуулт бол байгаа. За тэгээд юу яа? А оноого дүрмээ мэдж байгаа үзэгчт мэн дүрмээ мэдээж мэдж байгаа байх. Тэгээд Тэнко маань гараа сайн хараараа гарна гэсэн. А тэгээд нөгөө нэг ингийн дүрмээрээ бол хамгийн түрүүний 3 нэдэг одоо яг 3 оролцож байгаа учраас ерөөсөө ороод ингээл явах юм байна. Нөгөө хүн амын түүгийг харсан чинь би ихэндээ үгүй сайн авч ирсэн билээ. Ихэндөө. Эхний нэг 5 дугаард бол 3 3-д нь ялцсан явж ирсэн билээ шүү дээ. Тэгээд нөгөө гүзэлгэрээс болоод балгарсан юм. Тэгээд дандаа доош. Гүзэлзгээ. За эхний зургийг харъя. Эхний зургийг. За. Тэнко хараараа. Эй! Би юу? Эд яах те? Тэг мөнгөн санаа те. 40 year old virgin. За зүг байна аа. 40 настай зандан. За 40 настай зандаа ирэх кино байгаа. Яг нэг хусуулт гэдэг биш. Үсээ хусуулт гэсэн. Жинкнээсээ хуссан гэж ярьдیں۔ Жинкэн сцен гэдэг юм байна те. За тэгээд 2 дахь зураг байж гараа. 1 2 3 и 2 дахь зураг. 2 дахь зураг. За 2 дахь зураг гарч ирсэн байна. Юм бэлээ. Тим юм бэлээ. Тим. За, хоёр дахь зураг гарч ирсэн. Тупак тав тоглолт юм аа. Тупак. За, энэ ямар кино вэ? Хүний таньдгүй. За, таньчаад байна. За, яг уу хэлгүй. Дөхүүл, дөхүүл бол бас оноо. За, дөхүүлээ тэгвэл. А, хөгжмийн тухай кино. Obviously, тэр шиг барах. Би зөв. Тэг, хөгжмтөө маш одоо юм одоо салшгүй холбоотой кино. Миний бодоод байгаа жүжиг юм уу? А мөн за жүжигч нь бол Тим Рот гэдэг. Тим Рот шүү дээ. Тим. Миний таамаг бол биш болсон. За дахиад 5 секунд оолье. Мэдхгүй байна. Нэг. Ямар кино юм бол? Алгасан. За алгасаар. За гурлаа алгасаар уучлаарай. За кино маань бол The Legend of 1900 гэдэг кино байгаа. 1900-ийн домок гэдэг нэртэй. Усан онгоцон дээр төрөөд өсөөд амьддаг юм нөгөө хөдөлгөр уучлаарай. Маш гоё кино байгаа. Энэ юм Ориконы хөгжмийн бичдэг. За тэгээд 3 дахь зураг. 3 уу? 3. За санаа төрөлд өргсөн мөнгөн те. За аль нь вэ? За би урт нь байгаа шүү. Энэ бол мэдээч хэрэг цэвчний өргөн болчих юм. Яг мэдчихэнд Арнолд Шварцнегер байна. Гэхдээ Арнолд Шварцнегер яг энэ бууга барай цэвч нэг чинь маш олон кинонд төрлөө. Яг юм стэсэн од. Би яг хоёр кинон дээр хэрэглэсэн юм. Predator, Commando ёо гэдэг дээр. Мэдчих. За. За хариун юу? Хариулт нь юу вэ? За за юу? Predator. За. За бүгд. За Predator биш байна. За за Commando гэхээс өөр аргагүй болсон. За Commando мөн байна. Хайр сай тэгэж хоёр өдөр чанга хилээг бол мөнгө мэдгүй чинь. Өөрөө өөртөө аюу байхгүй тийм үү? Намаг атчих уу? Растик гиндүүлчих гэсэн байхгүй. Нэг хоёлын нь хилэнгүүд аль зүгээр нэг нүдний харцанд өөртөгч байна. Реакшн гаргаад. Яг нааша харж байгаа. Тэр чинь баг ингэж буу барих боломж олддгүй юм дээ өөр хэ. Эсвэл нэг дайн гардаг байхгүй. Тий, тий, тий чинь нөгөө юу өмсчих мэт шүү. Яг уу хантаа өмсчих юм. За. За дараагийн зураг 1 2 3 и дараагийн зураг. Дараагийн зураг. За мөнгөнд төрүүлж гараа. Тэрүүн. За буруу ан нэг анаа шууд асуусан. За та хоёрын хэн төрүүлэх вэ? Мөнгө шууд анаа асуусан. Амар алтартай минь. Чисэн юу гэсэн бэ? Room. Room гэж шууд мөнгө анаа асуусан. Room гэдэг кинонд бол би л хэн мөн үү? Оскар авсан байгаа. За. Шинэ хэн мөн үү? За та хоёрын хэн төрүүлж гараа гэсэн бэ? Яа над. Би лайв стрим чатд шараа болж байгаа шүү. Цаантай дэж ногоон цоолдог аа нөгөө маяг. Тэгэрч баг дэлхийн хамгийн муу кино гэж яригдаад байгаа шүү дээ ерөөсөө. За алгасах уу? За энэ болохоор 2003 онд гарсан The Room гэдэг киноны хийцийн тухайн 17 онд гарсан James Franco-гийн хийсэн The Disaster Artist гэдэг кино байгаа. За энэ кино нь бол Disaster Artist гэдэг кино. Энэ 22 оны асуулт шүү дээ. За яаж гараа найруулж байж байгаа гэж байгаа. Уусаа унгар гэдэг шүү дээ. Тий. За унчлаад гэсэн чи. За энэ болохоор 4 дахь раунд байсан. За 5 дахь зургийг харъя. 1 2 3 и дараагийнх.
Yeah! Маск. За да маск. За энэ бол шууд. Яс энэ дэр бол яг хурд шаардсан зураг байсан. Энэ бол сайн л эргэлцсэн шүү. Гэхдээ хин нөргчвөл гэсэн. Гар өргөх бэлтгэл хийсэн юм аа та. Аюу сайн болсон шүү, тэ. Тийш тэгэхээр илүү байх үү. Хоёр удаа баларлаа шүү. За саних 5 дахь зургаас. За 6 дахь зургийг харна. 1 2 3 6 дахь зураг. За нэг. Санаа сэгэд мөнгө. За. За тэгэд дөрмийн хувьд өнөөдөр 3 хүн шууд оролцож байгаа учраас 3 дахь хүн хариулах боломжтой дээр шууд ярьж шүү. За. За юу гэж аль нь бэ? За энийг бол агүй гоё сонгосон байгаа. Аа. Бүх хэрэг дээр хари яцсан хараад байв та. Аа нөгөө хитгээ таарсалт нөгөө анхных нь анхны л уралдаан юм шиг байна да. Тэр би анхны. А бүр Fast and Furious бүр ихний кино яа. The Fast and the Furious үү? Асууч гарч сонир болчих юм байна шүү дээ. Би нэгс давалж асуулт та. Анхныг л гисэн шүү дээ би. За анхных нь үү, тэ? За очгоо чи хэд 7-8 анги байгаа тийм ээ? 8 анги байгаа. Тийм ээ? 8. 8 анги нэг спин оф. Нэг спин оф. 2 спин оф тоо юу бүр? Нөгөө Hobbs and Shaw-аас спин оф байна. Tokyo чи спин оф таарахгүй юу? Үгүй. Тэр чинь энгийн одоо үнцэн юм. Ашаш нэг өшөөл авчлаа. За эцэн хэрэлтэй авъя. За. 3 2 1 2 За 2 биш байна. Түүх хаасан түүх юус. Энэ бол юу вэ? За гардаггүй бүр хийсэн байдаггүй. Миндис байдаггүй байхгүй. За санаагийн хариулт. Энэ За энэ син бол яг энэ син бол 2 кинон дээр гардгэ. Гэтэ яг үрчлээ царайлсных нь 10-аас юу вэ? Токио дрифти яг нөгөө төгсглийн хэсэг байна. Ээ за 2 үргэ яг юм байна. Токио дрифт нь үү? Токио дрифт нь төгсглийн яг ирдэг тий. After credits син. Тий, after credits. Зүг байна. За саних бол цаа байж байгаараа би энэ. Тэгээ энэс болоод энэ Fast and Furious-ийн timeline чи шал хачин болсон юм зүтэй тий. Тий, энэ дэр ч хаа нэг таньдаг болж таараа тий. За одоо хаа нэр гэж ирэх гэдэг үү? За одоо 6 биш уучлаарай 7 дахь зураг юм байна. 1 2 3 и 7 дахь зураг. За санаагаар өгсөн. Би өргөцөн шүү чи. За санаагаар өгсөн та хоёр хэн дөрвөлж өргөх вэ? За би өргөч өргөч. За өргсөн байна. За эд явах хоёрт нь боллоо. 3-т. За санаагаар өргөсөн байна. За би ингэж бодож байна. За нэр нь орж ирдгөө. Гэхдээ Al Pacino, Keanu Reeves хоёр тоглолдог. Al Pacino ингээд нөгөө сатаны дүр тоглолдог. Тэр кино мөн үү? Яг тэр нь хариулт нь одоо тэр юм уу? Тэ хариулт чинь тэр. Би ч нэр нь орж ирлээ надад. Харин миний санд нэр Devil юу вэ? Буруу санаагүй бол Devil's Advocate баг те. Тий. А гэхдээ тэр кино биш байна. За нэг оноо авсан. Тэр маань нөгөө үнийг хингээ бодсон. Keanu Reeves юу? Keanu Reeves. За тэр оноо хасагдсан байна. Al Pacino хар бичэгтэй, хар зангатай, хар цамцтай. Бэн. За. Тэгэхээр яг уу? Хэн байж тарах уу? Хит. Зүг байна. Майкл Ман. Майкл Ман найруулагч. Майкл Ман. Роберт Де Ниро, Ал Пачино хоёр хамт тоглосон Хит гэдэг киноо. За энэ бол үнэхээр гайхамшигтай кино. Үнэхээр мундаг кино дээ нэг байгаа. Заавал үзэх хэрэгтэй. Хавар үсээр ганцхан л кино. Үнэхээр гоё кино. Тэгээ ялангуяа Роберт Де Ниро, Ал Пачино хоёр хэсэг байдаг. Хоолны газар. Тэр бол миний бүх цагийн хамгийн одоо хайртай сценүүд. Тэр бол үнэхээр гайхамшигтай. За дараагийнх нь бол 8 дахь зургаа. 1 2 3 и 8 дахь зураг. За санаа. За мөн. Ашгүй дээ. Йой. Йой. Жинжи ба гэж бодоод байхгүй. Жинжи ба гэж. Нөгөө Kill Bill-ийн нөгөө нэг хиний Люси Лүгийн дүрийг харуулдаг хэсэг байна. Анимейт хэсэг. Kill Bill 2. За, хариулт эцсийн хариулт. Kill Bill 2. За, буруу байна аа. Уучлаарай. За. За, нэг унаасан байна. Ши Kill Bill тэр чинь. За, санаа хариулт нь гэсэн байгаа. Оо. Яс та юуг нь бодоод байгаа юм бэ? Ямар инэт бэ? Би дараад байгаа юм шүү дээ. Санаа байсан хоёр дахь нь сайн. Бага юм уу? Тэ. За санаа юу? Зөв хариулт нь? Нэгдүгээр анги нь бол биш байх тэ. Яг хариулт нь юу лээ? Эцсийн хариулт. Би л 3 юм болов. Японы анимашн юм аа. Алитаа өдр шиг аа. Фок яруу гэх юм. Үнэ шараа. Лайв стрим үзэхээсээ ч зүрх шиж байна. Яг одоо. Ghost in the Shell. Биш байна. Дахиад оноо асууллаа. Кил бил нэг.
Super. Мөнгөн сана. Я мөнгөн сана. Я мөнгөн сана. Сергей Бодровын Монгол. Эй, зүвтэй, зүв сана. Би акшн сценээр л Алтан уургийн дууг л хийсэн юм аа. Хит болсон. Янзын тэр дээ. Энэ бүр солиотой тий. Гоё хэсэг. Гоё хэсэг тий. Энэ сценээр л юу хүмүүс татсан шүү дээ. Нөр трейлер дээр хүртэл тий. Яг сая тухай юу ийм синематик кино юу нэ? Бараг бараг. Яг ийм син тий. Эпик, эпик тийм. Тэгээ сая энийг нөгөө сценээ сонгох гээд гүйлээд үдчих бүр зураг л үнэхээр гоё байлаа. Түүхэн хэсэл би нэг туйлсан маягийн кино аахгүй тийм. Үнэхээр гоё байлаа. За 10 дахь зураг 1 2 3 э 10 дахь зураг. За мөн санаа нэгт санаа санаа нэгт би юу? За санаа нэгт энэ хасгийн рекорд өнөөдөр санаа рекордыг эвтгэж шийдлээ. Энэ бол амархан л зураг. Чи оролцуулдаг оноо хасчих. Энэ бол амархан да. Дэдпул нэг. За биш байна. Оноо асуусан. Дэдпул биш хаа. За нэг оноо дахиад асууллаа. Хоёрын нэг нь заавал орох хэвээр. Мэдээч дороо ийж хоёр хүн орох хэвээр мэд. Гурвуулах нь оролцож байгаа ч. Хоёрын нэг нь хинд дөрөж орохгүй. За танд хөвлөбөр байхгүй бол би нэг хэлээд үзье та. Тө хэлээд бат юу байлгаа. За мөнгөн оролдоод үзье гэж байна. Hobbs and Shaw юм болов уу? За биш байна. За дахиад оноо асуусан. Эдрэх тайм нэг опшн байгаа юу? Уу хилчүүл асуулаа хасагч чи тэгнь. За тэг энэ кино бол Deadpool 2 байгаа. За Deadpool 2-ын төгсгөл дээр нөгөө Green Lantern-ы зохиолын уншичаад өөрөө миний амьдрал одоо ингээд од боллоо гэж тэгж яхад Deadpool-ийг өөрийгөө алж байгаа. Ryan Reynolds-ийг алж байгаа юм хэсэг байх байдаг. Хоёрын үзээг юм байна. За тэгэд үлдсэн 1 ононы 5 юугаар харна. 11 дахь зургийг харъя. За мөнгө мөнгө тий мөнгө тгээ санаа. За яг мөнгө дээ. Дандаа хэлдэг гэж юм уу? Тий. Мөн бид дээ. За мөнгө киног тай. За хэддүгээр ингэ нөлөө явчихаас энэ ерөөсөө. За би Атлантис. Бүтэн нэр нь юу вэ? Киноны нэр нь юу вэ? Атлантис юм уу тий? The Lost World гэдэг. Ямар ч сан Атлантис л гэдэг шүү дээ. За за. За хариултыг авъя авъя. За Атлантис The Lost Empire кино мөн үү? Өөр яг 100% мэддэг кинонд дандаа мөнгөнд алдаад. За энэ бол Атлантис зүг байлаа. 2001 он нэлтээсэн. Хамгийн мачуур кино гэдэг нь энэ киноны лайв акшн гараасаа гэж би амар боддоо шүү дээ. Энэ тэгээд нөгөө Treasure Planet 2-ыг хийвэл хамгийн гоё тий? Лайв акшн. Стогой. За 11 дэх зургийг харъя. 1 2 3 э 11 дэх зураг. Я дахиад мөнгө. Я мөнгө гаргасан. За. Тэлний болоо гэж шүү дээ. Нарниаг нэгдүгээр нь гэнэ. За, Нарниаг нэгдүгээр нь зөв байна. За, The Chronicles of Narnia, The Lion, the Witch and the Wardrobe гэдэг нь шүү дээ. Ноёр нь хэлгийвэл бас унах юм биш. 2005 онд гарсан кино аа. Монгол хэрэгэл. За, 13 дахь зургийг харъя. 1 2 3 э 13 дахь зураг. Bradley Cooper шүү дээ. За үс. Бигүүчтэй биш. Бигүүчтэй. Бигүүчтэй Брэдли Купер байна. Чигүүчтэй. Ястаа орж ирэхгүй маа энэ сцен. Брэдли Купер. Өргөлтөө хөөе. Гурлаа мэдгүй шипи өгсөн дээр байна тий. Тийм. Яа тийм бол. За. Гурлаа мэдгүй. За нэг шипи өгье. За дөрван Оскарын жүжигчний төрөлд нэр дэвсэн кино. Дөрөв Оскарын одоо жүжигчний төрөл байна шүү дээ. Дөрөвлөнд нь энэ дөрөвлөнд нь нэр дэвсэн. Энэ кино юу? Шилдэг эрэхтэй юм шиг тоглох. Туслах гол дүр тийм бүгд нэр дэвсэн. Дөрөвлөнд. За тэгээ бүр нэмж ярих юм шилдэг кино зохиолч нэр дэвсэн. Тэгэхээр чи нөгөөх чинь юм шүү нөгөө. Нөгөөх нь? Нөгөө. Хилч болд өргөч болдгоо ард тийм ээ. Гэхдээ би нэр нь ордоо их л ороод дэр. Оо. За гар өргөхийн төгөл төрүүлж харъя. Би дахиад амар том шиг би үгэ. За нөгөө дөрөв жүжигчнийг би одоо нэрлэнэ. Бүрөө. Нөгөө гурвыг нь. За мэдээж Брэдли Купер дөрөвийнх нь нэг нь ойлгомжтой. Эхтэйг л нэрлэнэ. За нөгөө эхтэйг нь хэлчихэ. За. Кристиан Бэйл байгаа нөгөө эхтэй нь. За байхгүй байна. За тэгвэл дахиад нэмж хэлье. Хоёр эмэгтэй жүжигчнийх нэг нь Дженнифер Лоуренс байгаа. Харин тий тэгээд нөгөө нэр нөгөө За тий нөгөө дөрөвтх нь Эми Адамс байгаа. Энэ дөрөв жүжигчин дөрүлээ Оскар нэр дэвшсэн. Дөрүлээ энэ кинонд тоглосон. Да тийм нэр орж ирэхгүй байна би мэдээд байна. Маш тухайн үед нэлээд одоо ярэ болсон юм одоо мундаг кино байна. Оо, come on. За 5 доллар байхгүй шууд хариултыг би хэлье. 1 2 3 нэр нь орж ирэх. 4 5. За энэ бол 2015 он нээлттэй хэлсэн Дэвид Рассел нэрвэлгчийн юу гэж American Hustle гэж кино. За дараагийнх нь болохоор 14 дэх юу юм байна?
зураг юм байна. 1 2 3 и 14 дэх зураг. 14 дэх зураг. За санаа мөнгө. За санаа мөнгө хоёр юм байна. За санаа гүйт. Энэ нөгөө юу байна? Animation. За 100% animation хийц computer graphic хийцэлтэй. Johnny Depp-ийн гол дүрэнд тоглосон Rango. Ээ зүйтэй зөв байна. Rango-гийн одоо үндсэн эсрэг дүрүүдийн нэг. Ийм том байгаа гарт юм бол. Арда буутаа энэ. Өөрсдөө сүүлэндээ буутаа. Ковбой байгаа үү, тэ? Тэгээ энэ тарахгүй дүр хүзүүндээ ингээд сонноодоо орооч марацсан. Энэс их гоё дүр, тэ? Ер нь Rango бас Oscar авсан шүү дээ шилдэг анимашн. Rango бас хачин кино байсан шүү, тэ? Их хачин, тэ. Их содно. Гэтэ үнэхээр гоё. Бас эдвэртэй сонирхолтой сэдв. Бүтэн үзэгүү байна. За тэгээд нэг оноотой одоо асуултуудын сүүлчийн буюу 15 дахь байгаа. За энэ дээр гарын хурдыг хашгална. Би ямар хий болгоод ойртуулж өгсөн шүү. 1 2 3 и. Оо байж гараа. За сайн тэгээд хийм байсан байна. Би ирэх алдлаа. Би ирэх алдлаа. За сайн бол гараагүй байх юм уу? За тэгээд санаа урд мөр гэхдээ чи ингэчээд байгаа байхгүй. За санаа мөнгөн. Тийм. За би гуралцсан байж яа. John Wick цуурлын кино байна. Тэгээд энэ яг толтой хэсэг бол нөгөө юун дээр нь гардаг. Ruby Rose эсрэгтлийнх нь бас нэг алуурчны дүр тоглолтой. Тэгээд Common бас эсрэгтлийнх нь алуурчны сүүлчийн бодолцсон болдог тий. Сүүлчийн бодолцсон. Цалин дотор. Тий, толтой өрөө. Яг нөгөө бүрслэгийн гэрэрт байдал. Тий, тий, тий. А 2 дугаар ингэн. 2 дугаар. За, зүг байна. За, John Wick. Төхөн чиглэл. Chapter 2 байлаа. За, за, за. За, одоо 16. Одоо ч хүндэргүү. За, одоо бол хүндэр нь мэдээж хүндэр нь. Тэгээд 5 раунд байгаа 2 онооны. Хэрвээ ямар нэг байдлаар оноо тэнцэх юм бол цаана дахиад 3 бол одоо 2 онооны. Магадгүй 3 онооны. Тэг юм болгоо юм бол байгаа шүү. За, тэгээд санаа хасах 1 эд яг 3 мөнгөн 1 гэсэн оноотой байгаа. За, тэгээд 16 дахь зураг одоо яг ингээд юу юм шүү? Яг зэрэг юу юм шүү? Яг харж байгаа зураг гэсний дараа. Тэм коммент сайн хараарай. 1 2 3 и 16 дахь зураг. 16 дахь зураг. За санаа төрүүлж гараар өгсөн. Бэж гараа. Хитүү тоо ингэж байна. Аа. За би яг бодсноор л хэргий. Hangover. Hangover биш байна. Хасах 2 оноо. Hangover дээр ийм гарахгүй шүү. Нөгөөх чинь тийм зураг мөрөн байхгүй. Харин тийм. Я буруу батчих. Hangover биш. Тоо нэг тэнцэх хэрэгтэй. Тэгэд гоё финал. Хасах 2 оноо боллоо. Хасах 2. Надад ч өстө мэдэхгүй байна. Энэ одоо наад нь Джим Кэрнэл төстэй байдаг. Суудл нөлөөлч лөө. Миний суудл өнцөгдөн гэж. Тийм байх. Петрийг төвдч лөө. Петрийг төвдч лөө. Яг ингээд Мөнгө чамд барин төөнө. Ястаа хөвлөр. Би яар ёстой юм. За тэгвэл шууд хариултыг хэлчихв. Джим Кэрн юм уу? Бишээ. Хариултыг нь хэлчихв. За энэ бол 2010 онд нээлттэй хэлсэн Роберт Дауни Жуниор. Зак Эфлекс нар тоглолтог Дьюд Дэйтэй шүү дээ. Энэ бол Роберт Дауни Жуниор байна. Тэгээ нэ машинтаа анх суугаа явьж байгаа. Тэгээ Зак Галифианаксийн дөрөв өөрийнхөө нөгөө нэг фотошутаа танилцуулж байгаа. Тийм шүү дээ. Дараагийн өрөөнийх 17 дахь асуулт 1 2 3. За, өстө мөнгө нь санаа. За, би яг алдчихлаа. Ганц үйл. Дахиад алд. Мөнгө тээ. Тийм, мөнгө мөнгө. Тийм шүү. Тэнцлээ шүү мөнгө. За, Ghost in the Shell. Зүг байна. За, Ghost in the Shell. Бага 95 онд нээлттэйсэн кино. Одоо би Ghost in the Shell. Үлдснээг нь зүгээр ороод буруу арилчихсан. Зяас бүтээрөө зүргэж болов. Бүтээр үргэв. Зя одоо 18 дахь зураг, 18 дахь зураг 1 2 3 и 18 дахь зургийг харъя. 18 дахь зураг чинь бүтээр. За тийм коммент хараарай. Чиний хаш машин биш үү? За 2 дахь хүний гарыг өргөхийг харъя. За. Дорайч 2 хүн ороод. Чи мэдгүй чи өргөцөн үү? За 2 дахь хүн гараа. За би араас чи өргөсөн шүү. За эд яах. За мөнгөн хариултыг авъя. Big fish юм болоо. Зүг байна. Big fish тийм аа Burton хариулт чинь. Even Even McGregor сууж байна шүү. Even McGregor сууж байна. Тэгээ одоо ингээд нөгөө янз бүрийн хүүхэн бүгний хардаг ш нь нөгөө юм. Нөгөө лусын даг нь. Лусын даг нь бүгний хардаг гэсэн чинь. Бас гоё кино шүү тийм ээ. Бас гоё кино шүү. Бас чи фильм чинь. Чи хүн фильм төрөл бүрийн. Тэгрийн чим шүү. Гэтэ үсгийн нэг юм гоё үеиг мэдрэмж өгдөг тийм. За 19 дахь зураг 1 2 3 и. За 19 дахь зураг. Хавир бүрдэм юу хоёр биш. Харин скара жоохос. Скара жоо. Юу энэ хоёрын зэнг юм толцсон юм бэ? Маш гоё кино. 2000-ад оны кино шиг скара жоохос их залуухан. Тийм байх. Хүүхд төр. Lost Translation-ы араас юм шүү. Тэр официал юм шиг. Лук хүү юм аа тоглож гисэнсээ шүү. Үзээгүй кино ямар болов бэ тийм бэ? Би толмол гимшдэг болоо. За тэгээд мэдээж юу яа бүгдээрээ авахгүй бас биш би үгүй а дахиад хоёр туслах дүрийн мундаг хоёр эмэгтэй жүжигчин тоглолт. Нэг нь Ребекка Холл гэж жүжигчин тоглолт. Нөгөөтгт нь Пенелопе Крус тоглолт байгаа.
За тэгээд нэмж ярих юм бол Penelope Cruz жүжигч нь маань бол Оскар шагналыг хүртсэн энэ киноор туслах эмэгтэй жүжигч нь дүрээр байна. Penelope Cruz Оскар хүртсэн кино юм. Оскар хүртсэн кино нь энэ кино байгаа шүү. Төөр өвчлээ. Гэхдээ Penelope Cruz speech-ийг бодоод хизээ гарч ирж байгаа амар accent байгаа ярьсан бilé. За тэгээд дахиад бас гаруудын сайн харж байгаагаараа би дахиад төхөлж үгье. Дахиад нэг төхөлж үгье. За энэ киноны гол дүрний энэ хоёр юм уу гэхтээ. Гол дүрний энэ хоёр. За гол дүр нь бол Javier Bardem. Javier Bardem. Скарлетт Жохансон бол туслах дүр юм байна. За, Скарлетт Жохансон, Ребекка Холл, Пенелопе Круз гурав бол ерөнхийдөө туслах дүр гэж явдаг байгаа. Гэж хэлж болно. Гэхдээ олон дүртэй очиж хэцүү. Нэгний дунаа алдахаас ууш нэг юм хэлэх хэрэгтэй. За, тэгэл юу яа? Би та гурав бүр агүй төхөлж өгье. За. Найруулагчийг нь би хэлэх гэж байна. Би мууд хэрдэж. Тийм үү. За, найруулагч нь бол Вуди Аллен. За, ер нь раунд 23 хүртэл явахаар болсон шүү. Үзэгчтэй анхаарах. 23 хүртэл явахаар боллоо. Бүгдэнд нь опшн байгаа 23 хүртэл явахаар боллоо. Хэвээр үцээг юм байна. За, би хэлчихв. Айны хоол. Одоо хэлэхгүй бол бид гурлаа асуусан. Угаасаа оноо асуулна шүү. Яг олон асуулах ялгаа байхгүй л гэсэн үг. Гурлаа асууснаас зүгээр ингээд шууд дүүлэхгүй л ялгаа. Миний бодож байгаа юм шүүх. За, энэ кино манд бол 2008 онд нээлттэй хийсэн Вики Кристина Барселона гэж кино гэдэг. Одоо бол 2 оноо нисүүлчих асуулт. За, үлдсэн байж гараа. А тэгээд үлдсэн 3 асуултыг шууд 3 ононых болгосон. Оо, санаа бүр боломжгүй дэн шүү. Энэ бол дөрмийг өөрчилсөн шүү. За, за. Хитөө бас гамарчиж авсан биш хэрэг. За, тэгээд 20 дахь зураг. 1 2 3 и 20 дахь зураг. Оо, араб тэмээл өөр ямарч ирсэн. За, мууми бол биш юм шиг байна. Чаас хэцүү бэ. Тэгээд хэзээ хэлэг өнөө асуулах нэ? За айгүй яг бүгдээрээ мэдгүй бол тэгээд өнгөрн л дээ. Би бол хөлбөр алга ярьсан. Надад хөлбөр байна. Гэхдээ тэр бол буруу баха. Тэр бол. За тэгээд шипиг өгөл дөө. За шипиг гоё юм биш. За дахиад шипи үгүй 20 дугаар цооны кино. За тэрийг мэдгүй. За тэгвэл 90 оноос өмнө. Харин тэг яг 90 оноос өмнөх кино байна. За Лоренс Арабиа. Yes. Яг тэр гэж би бодож ирсэн сая. Гэхдээ 90-ээс өмнө ингүүд бүр ойлгомжтой болчихсон. За Лоренс Арабиа. Тэгвэл яаж 90-ээс өмнө. За ихний 20 одоо асуулт дууссан байна. За тэгээд оноогоо гаргая ямар ч байсан. Тэгсэн байгаа. Тэ. За санаа маань бол хасах 3 оноотой байгаа. Эди 5 оноотой боллоо. За мөнгөн маань бол бас 5 оноотой байгаа юм байна шүү дээ. Эди өхтөө чинь хідэн дугаар дамансан rival-тай байна. За санаа бол comeback хийх боломж мэдээж байна. Одоо ингээ 3 гэрч 9 оноо шүү дээ. Гурлынгийн шууд таах юм бол 6 оноо аваад шууд дөрөв. Эсвэл бид хоёр алдаж мандууд бүр болно. Тийм бас боломж. Тэгэхээр бүгдээр нь боломж байна. 9 оноо гэсэн байна. Last 3. За 20 дээр бол юм. За одоо асуулт болгон 3 оноотой байгаа. За энэ хэр хүнд байхайг бол би мэдэхгүй. Хаа очиж амар үж магадгүй шүү. Мэдэхгүй байна. За тэгээ темк юм сан хараа. За 21 дэх асуулт 3 онооны 1 2-ын 3 и. За. За энийг үү. Би ихтэй надад хоёр хөлбөр орж иж байна мөр. За жүжигчнийх нь нэрийг хэлээд өгчихвүү да. Аа. Ice Cube нөгөө. За нэг нь Ice Cube байна мэдээч. За нөгөөх нь бол Neo Long гэж үжигч юм байна. Аа, Neo Long. Оо. Йоо. За. The Boys in the Hood. Биш байна. 3 оноо асуултаа. Ой, Neo Long тоглодогч бас Boys in the Hood. За 3 оноо асуусан байна. Би нөгөө дахиад нөгөө хөлбөр хэлчихээ. Би нөгөө хөлбөр байсан юм байна. 3 оноо асуусан байна. Хөрийг. За мөнгөнд хэргүүлээд эхлэе. За та хоёрт опшн байгаа юу? Оо нэр Boys in the Hood чи ийм үсгүй байдаг байхгүй яаж вэ? Boys in the Hood чи тэгээч амар 90 оны зураг л тааш. Энд чи арай арай харагдчихгүй юу? Энэ бол 2000-аар орцсон байна. За зөв хариултыг хэлэх үү? Тэр бол опшн байхгүй юм байна шүү дээ тий. А тэгтээ нэг нь оноо хасагдсан юм чинь та хоёр хэлсэн зүг баг тий мэдээч. Угаасаа оноо хасах юм уу? Тий энэ ч эди ах хэлээд хасагдсан учраас та хоёр заавал опшн. Оо та хоёр угаасаа хасдаг юм биш. Энэ нь гурлаа ороогүй үед бол бас арай өөр шүү дээ. Тий шүү дээ. Та хоёр угаасаа хасдаг юм биш дээ. За тэгэхээр опшн хэлий. За хин хэлэх юм бол. За харин хин төрүүлж хэлэх үү тэр бол бас мэдээч. Ямар сонголт өгөхгүй юм. Triple X-ийн 2 дугаар анги. Биш юу ан за гурван асуусан. Triple X. Triple X гэж чинь айс. Би бараг нөгөө 10-ийн Donnie төбрийн Inedby кинонд тодсон яаж. За хариулт авъя. Чи өөрөө хэлээч. Айс гэж би их цөөхөн кино үзсэн юм байна. За нөгөө 10-ийн Theory-ийн дараагийн 10-ийн Donnie төв. Үгүй ээ. Биш байна. За энэ бол 1995 онд нээлттэйсэн Friday. Ард миний хоёр сонголтын нэг нь өгөхгүй. Бойсд өөд үзэл Friday байхгүй. Friday угаас ч жоо орчуу орчуу жоо орчуу учраас Friday байсан байхгүй. Би энэ ч нэг Крис Такрийн бүр ингэ нүдийг бүлцэлдэхээс чинь нэг сонгоцсон байж байгаа. Тэр бүр ойлгомжтой шүү. Тэгээ болоод энийг сонгосон. Бид нар юугаар үзүүлдэг шүү. Хүн аймаа ирээдүйн бодлогоор хануугийн үзүүлдэг. Тийм. Тэр чинь байхгүй. За энэ бол л яа. За гурван оноо асуусан. 22 дахь зургийг харъя. 1
23 Эй! Эд яг санаа тий? Prestige, prestige, prestige. За зүг байна. Prestige байсан. За prestige байсан байна. За сүүлийн. За энэ бол өөртөө хамгийн сүүлийн. 1 23 сүүлчихийг харъя. За мөнгө сонсчихлаа шүү дээ баялаа. За мөнгө. Midsummer. Зүг байна. Midsummer байсан байгаа. За тэгээ эцсийн онооны байдлаар бол одоо хасах 3 5 тав гэсэн оноотой боллоо. Тэгээ одоо backup man дууссан. Зүгээр эд ах төрийн жинхэнэ ялт бол санаа ялагдсан юм. За тэгээд өнөөдрийн юу маань look маа болон маа айгүй сонирхолтой гоё байж чадлаа. Хоёр хүн тэнцэж амгуудаа дууслаа. Уулын 3 backup бийсэн тэгээд байхгүй. Тэр нь хүртэл одоо тэнцэжлээ. Тэгээд сонирхолтойсэн гэж бодчихын. За тэгээд бас нэмж мэдээлэл өргий. Look TV дээр маань бол 5 сарын 4-өөс эхлээ 6 сарыг одоо дуустал 6 сарыг дуус шин урамшуулал бол явагдаж байгаа маань look TV дээр. Тэгээд ямар урамшуулал вэ гэхээр юу Hollywood, Аз, Монгол гэсэн 3 кино багцыг дээрээс нь 50 орчим телевизийн суугийг үзэх боломжтойгоор одоо 4900 төгрөгөөр идэвхжүүлэх юм боломжтой болж байгаа маань ийм урамшуулал явж байгаа маань. Тэгэд энгийн үед бол энэ 4 багцыг одоо нийлүүлж идэвхжүүлэх юм бол одоо 34900 лөөдөө тиймэрхүү болдгийм байна ер нь үед. А тэгээ энэ урамшуулал маань бол 6 сар дуустал үргэлжилж байгаа юм байна. Ийм гой урамшуулал. А тэгээд идэвхжүүлснээс хойш 30 хоног одоо идэвхжинэ гэсэн үг тийм идэвхжүүлээд 30 хоног бол Аз, Монгол, Холливуд багцыг болон 50 орчим телевизийн суугийг бол үзэх боломжтой болох юм. За тэгээд энэ суугуудад нь харин юу бол спорт болон HBO багц бол орохгүй юм байлээ шүү. Ийм мэдээ тийм. А тэгээд дэлгэрэнгүй мэдээллүүдийг мэдээж Look TV-гийн Facebook хуудсаас үзэгчд маань бас хүлээ авч мэдээллийг нэмж авах боломжтой байгаа. Тэгээд энэ урамшуул бол 6 сарыг дуустал үргэлжлүүлэх юм байна шүү. Тэгээд энэ хүрээд Look Home болон маань бол өндөрлж байна. Тэгээд Look TV-гийн хамт олонтой баярлалаа 30 дугаарын турш хамт байсан.